Самна та бүхэн мөнгөний орлогын талхины инфляцийн хэсгийг танилцуулъя. Инфляц 2025 оны 3 дугаар улиралд 8.6% хүрч өмнөх улирлаас бага зэрэг нэмэгдлээ. Үүнд хүнсний үнийн өсөлт гол нь нөлөөлсөн бол хүнсний бус бүлэг бага зэрэг сааруулах нөлөөтэй байлаа. Дотоодод ургац буурснаар махнаас үздэг хүнсний үн инфляцийг 0.41%-аар, махны үн 3 дугаар улиралд өндөр хэвээр хадгалагчснаар инфляцийг 0.21%-аар тус нэмэгдүүллээ. Импортын хүнсний инфляц 5.7% хүрч өмнөх улирлаас бага зэрэг нэмэгдэхэд олон улсад хүнсний үн өндөр байгаа рублийн ангиж чангарс зэрэг хүчин зүйлс нөлөөллөө. Хүнсний бус бүлгийн хувьд үйлчлэгээ болон хүнсний бус импортын барааны үнийн өсөлт цаарсан инфляцийг бууруулах чиглэлд нөлөөллөө. Сарын гүйцэтгэлээр харвал 2025 оны 11-р сард инфляц 8.2% хүрч өмнөх сараас 1.1%-аар буурсан байна. Энэ нь цахилгааны үн өссөн суурийн нөлөө ярьсантай холбоотой. Гэхдээ хүнсний үн эрчимжиж байгаа нь инфляцийн дарамтыг нэмэгдүүлсэн хэвээр байна.